Ивент тэтгэгч Skytel. Мяу. Инээдэг муур хараачгүй л юм биш үү угаасаа. Мяу. За, өөрсдийгөө танилцуулаарай мэдээ. Т829 дугаартай Оддын охид хамтлаг байна. Нэр мэрийг бол гоё өгөх юм а тэ нэрээс. Өгөл өгнө шүү дээ. За, та хоёрыг гэр лүүгээ дагуулаа явчих шүү тэгэх юм бол. Би таны тэжээвэр амьтан болох юм уу? Аа. Тэгвэл би газар мөлхөгч. Та хоёр хэр удаан бүжиглэж байгаа? Аа, ойролцоогоор 3 жил бүжиглэж байгаа. Манай хамтлаг бараг 4 5 л байхгүй юу? Тэгсэн чинь за ээж аав нь зөвшөөрөхгүй ороолаагүй. Тэ та хоёр л үлдсэн үү тэ? Тийм, би та хоёр үлдээл. Нөгөөд үлдээ жоохон гомдолтой байна үгүй юу? Бага зэрэг гомдолтой байна. Үзүүлээд өг тэгвэл за юу. Амжилт. Яагаад манай шоунд оролцох гэсэн бэ? Өөртөө сонирхох гэж. Гэхдээ хүмүүсээ та нараас муулж л байгаа. Гэхдээ бид нар бас өөртөө итгэлтэй гэж байгаа юм байна. Түрүүлнэ гэдэгтээ хэр итгэлтэй? Итгэлтэй. Итгэлтэй. Хэрэг энэ шатандаа хэрэг би тэнцчихвэл дараагийн шатанд ана бид хоёр ийм жоохон хүүхдийн цантай биш, одоо рок төрлийн, хипхоп төрлийн, одоо рок дээр яахын сонирхтой талдаа л юм бүжиглэе гэж хэлж байгаа. Битгий, битгий гооч. Та хоёр ингээл 100 сая төгрөг хожлоо. Тэ? Мөрөөдөл л таа ч тэ. Яах вэ? Юу хийх вэ? Яаж зарцуулах вэ? 25 саяын ээжийнхээ эмчилгээнд зарцуулна. 25 сая хангалттай юу? Хангалттай. Мэд үү юунд зарцуулах вэ? Би бол тал мөнгийг үнэчүүн хүүхдүүдэд зарцуулна. Охидууд. Тэгэхээр та хоёрын бүжиг бол яг одоо өнөөдрийн манай шоунд бол бас төдийлөн сайн үзүүлбэрийн тоонд бол орж чадахгүй гэдгийг өөрсдөө сайн ойлгох хэрэгтэй. А нэг юм эгчид маш их таалагдж байгаа нь та нарын насны хүүхдүүд одоо ингээл хэрэгтэй хэрэггүй Facebook, Twitter гээл баахан хүн хэрэгтэй хэрэггүй хүмүүсийн юм уншаал сууж байдаг. Тэр алтан цагийг та нар өнөөдөр нэгдээд ямар ч байсан ээждээ зориулж би эмчилгээнд нь мөнгө олно ч гэдэг юм уу, бусад юманд зарцуулна гэдэг ч юм уу, нэг юм итгэл мөрөөдөлдөө хөглөгдөөд нийлээд ингээд явж байгаа чинь бол эгчид нь маш их таалагдж байна. Энэ хамтлаг байна, нэг хүсэл зорилгод нэгдэнэ гэдэг энэ юмаа хэзээ ч битгий орхиорой хүүхдүүдээ. За юу. Аа, гарч ирсэн шиг л гоё цоглол байл та хоёр. Тийм үстэй. Залуу халуун нас байна. Эрүүл бие, саруул ухаан байна, тийм үү? Энэ бол ээж ааваас өгсөн том бэлэг үү? Том бэлэг үстэй. Юунд авраах юм? За, одоо шийдвэрээ сонсъё. Чүг ах. Энэ удаа та хоёр тэнцсэнгүй. Миний хувьд бас тэнцсэнгүй. Охидууд ээжийнхээ хажууд ээжигээ энхрийл, хайрл, тусалж дэмж заа юу. Тэр л чиний маш том ээждээ өгж байгаа өглөг шүү. Өнөөдрийн хувьд эгч чинь тэнцвүүлээгүй. Чи аль хэдийн мундаг зүйлээ хийчээд байгаа байхгүй юу? Аа, яг авьяасаараа бүжгээрээ бол тэнцсэнгүй. Оногоотой ч юм уу муухай зүйл байсангүй шүү дээ. Тайзан дээр бүх хүмүүс гараад янз бүрийн өдөрт бүр хичнээн мянгаараа янз бүрийн хүмүүс л орж байгаа шүү дээ. Тэгээ та хоёрт том зорилго байна. Та хоёр ямар зүгээр өөрсдөө ингэе гэж гарсан биш. Та хоёрт өөр хүсэл тэмүүлэл, өөр хүнд туслая гэдэг ийм гоё сэтгэл багт чинь. Энэ чинь бол өөрөө зөв юм байхгүй. Ерөөсөө буруу юм байгаагүй шүү, тийм биз? Арчиж. Арчиж. За. Хийж байгаа зүйлдээ сэтгэлээсээ хандсан зөв зорилготой хоёр муужгай маань шоуны аяллаа дуусгалаа. Насандаа ахадсан гэмээр зорилготой охид маань зоригтой ч байж чадлаа. Алдаанаасаа суралцаад илүү их амжилт гаргаарай. Та бүхэн энэ болон бусад сонирхолтой үзүүлбэрүүдийг цаг тухайд нь үзэхийг хүсэх юм бол Авьяаслаг монголчууд шоуны YouTube сувагт нэгдээрэй.